гэсэн аа. За чирэг бол. Төхөө орж ирсэн тэгэл. Ийм яриа сууж ий да. Манайх үсэрч орж ирдэг байхгүй яа. Одоо ингээд л байж байгаа ч чинь. Үржээрээ үржээрээ гэдэг шиг. Үржээрээ үржээрээ гэдэг шиг гинт орж ирдэг. За орой мэндэ. Орой болцсон баг уцтай тийм байна. Орой мэдэ. Өнөөдрийнхөө лайв гэж байна. Өнөөдрийн одоо улт үл маань хутлаа ярих юм тухай бид нар ярьцгаая гэдэгт өнөөдөр бас олон ч очинтой байна. За мэдлцээгээрээ манайха амар нөгөө амар байна. За тийм манайхан байна байна. Нөгөө дэми өвгөн уваан байна. Ямар ширэггүй ангууд гэж байна шүү дээ. Ярахаас чашгүй гэдэг. Ярахаас чашгүй. Тэр нь байд. Хэрэггүй ангууд гэж юм байт юм уу? Над чиг юм байж шүү дээ. Яриа л байдаг. Ингээд яриа нь хүндэн хүрэж сэтгэлийн хөглөл үйлдвэрдэг. Хүрхгүй бол тэгээ үйлдвэрдэггүй темирхүү ангууд байна шүү дээ. За тэгээд түшээгээр маань сагсгээрэ шараа. Тэгээ бяцхан жижигнэ байна. Уулан хөмсөгт маань байна таньдагаас. Нөгөө хоёр нь замын гээч юм болгоо. Хаанаас ягаад байна? Манай уулан хөмсөгт хүн олоод ирвэ гэд гайхаад л байна. Аа, хоёр найзаа дагуулад ирлээ. Тэгээд зөө тав сонсогчтой амар амгалан айлтхан яа бас. Тэгээ харах юм бол ирвэхээ хөмсөгт зохоо хөмсөгт хоёр хүн гэдэг байна. Банхрын хөмсг гаргачаа чи юу яриад байгаа юм? Гэхдээ чансах нь шүү дээ буурлаа. Тим байгаа ч. Гэхдээ тэр магнаан хоо дундын цай хэтэрхий хол байгаа байдаа нохоо хөмсг царайлчаад. Гээ тим хол гэж хоёр хуруу чин зүгэн шүү дээ. Хоёр хуруу зүгүү яриад. Хоёр хуруу чин чансах тий. Гурав руу орчих юм биш үү? Үгүй анаш ордоо. Оо. Ой, чи манай ирвэх хөмсгтэй хартаа. Хуруу байхгүй. Дунд нь хурууч багтахааргүй хөмсгтэй байгаа үед. Тийм байна. Ирвэх хөмсгт чинь. Юу ч аахгүй. За тэгэхээр чонсох юм байна аа гэдэг чинь. Тий. Чонсон ирчүүд вэ? Ерөн нь бол нөгөө гурван галын айс авын ирчүүдийн хөмсгний хоорондын зай их баг байдаг шүү дээ. Бусад анутаг хошуудаасаа. Чонсон 27 аймгийнхан энэ хөмсг хоорондын зай их багтайгаараа бусад нутаг хошууны ирчүүдээс ялгардаг. Үсрэх талтай гэсэн үг тийм. Үсрэх нь чашаа яа. Ийм ой шалихгүй мөртлөө бас ойрхон хөмсгтэй байна шүү дээ. Хөмсг нь одоо нийлсэн гэсэн үг тийм. Нийлэрх нийлэх гэж байгаа юм шиг тийм. Тийм. Яаж ч нийлээд алга болохгүй. Тэр чинь одоо юу гэсэн үг юм? Хамрынхаа голд уулцсан хөмсгтэй гэх юм. Уу тийм уулзаад байгаа юм байна. Уулцсан биш цаад ирэх хөмсг чи уулцсан. Энэ ирэх хөмсгтэй уулзцаа. Тийм байна. Уулын хөмсгтгийг бас уулцсан биш. Жохон жохон уулзаад байна шүү дээ. Миний хэлбэрийн уул гэхээр уул гэж дуудаад байна та. Эсвэл зүгээр хоол ойр нь бол нөх байх. Тий, гуу гурвалж хөмсгтэй үед дээ. Гуу гурвалж. Яг энэ гурвалж энэ тэмдэг яачаад хөмсг гэлгаа тавьсан юм. Яалтчгүй уул хөмсг байгаа байд дээ. Тэг хөмсгнүүд бас өөр өөр байх юм аа. Тий. Гэтэл манай нохоо хөмсгд явах чинь зүгээр шулуун зураа хийцэн байгаа байд дээ. Ямар ч номроо байхгүй. Одоо энэ сонсож байгаа хүмүүс нь нохоо хөмсг гэж ямар хөмсг хэлж байгаа одоо харах юмсэ гэж бодож байгаа юм. Шууд 7 хуруугаар ингээл дээдлэлт нь хоёрыг ингээл наацсан. Ой, шулуун зураас тийм. Өргөн палмгаар шулуун зураас таг таг гэж зурчихсан. Тэр бол нохоо хөмсг. Ингээ ирвэх хөмсгт чи яг ингээд далавчих тийм үү. Үзүүр нь нарийнхан хэрнэ хойшлох тусмаа өргсөд байгаа байт те. Тийм байна. Бара гоод руугаа нийлэх шахаа. Нэрэг өнөдөр чи яс хөмсг сайдад залуучууд ирсэн тийм. Манай жижиг чинд шалихгүй мөртлөө хөмсгтэй шүү дээ. Тэг байгаа байт. Хөмсг орондын зай баг мөртлөө шав шар хөмсгтэй байгаа байт те. Байна уу ерэн чамаар өргөн үү? Нэх өргөн хэрнэ ширхэгийн толох юм бол нэг 10-аад. Тэгэхэд яг нохоо хөмсг үү? Үгүй шүү дээ. Ямар хөмсг? Шалдан хөмсгтэй байгаа. Шалдан хөмсг. Манай сууч хэл хэлдэг дээ. Хөмсг гэж шалдаа, шалдаа, шалдан гэдэг. За хөмсг манд тэгэхээр бас ийм олон төрөл байх нэ.
бид нар ч юм бол өтгөн жирэгэр нарийнхан тэр гэж ер нь бид ярьдаг. Надад чи ирчүүд дээр өнөдр нь засаж янзалдаггүй ч гэсэн ингээ харахаар хэлбэрүүд нь бас өөр идэг юм байна шүү. За. Тэгээ яг нохоо өмсөгч яг банхар өмсөгдөнгөө тэтсэн шүү дээ. Аа тэр чин хоорондоо ур дөрөв хуруу зайца. Тэгээд нэг цэгийн өмсөгдөв гэж. Банхар өмсөгд. Банхар өмсөгд тэгээд. Банхар өмсөгд чи ингээд гарвлаараа хаанах хөлөө. Татар луга буюу нөгөө нам дор газар луга хүмсэгний зай их болдог шүү дээ. Тэгэхээр чонсойхон яагаад юм одоо ингэдэ ойрлцсан хүмсэгн дутгшоогоо байна гэсэн үү? Тэр юунаас болсон бэ? Чиглэг газар их байна гэсэн үү? Хаана ус гэж? Гурван голынх нь ч. Гурван голынх нь уу? Чиг ихтэй газар гэсэн үү? Чиг ихтэй дэ ус ургалтын төвшинийг хамаагүй. За. Тэгвэл гаруулын анхдагчаас л үсэрхэг байдал хамаарна шүү дээ. Тэгээд тэцгэх юм. Тийм. Тэгээд ерөнхийдөө цусны бодлого хатуу байсан угсаанд нэг үслэгийн чанар сайтай байдаг. Цусны бодлого алдуулсан газар үслэгийн чанар муудагдаг гэдэг. Та нар одоо адуу малн дээр мэдэн дээ. Тийм үү? Муудсан масны малын үс муудагдаг шүү дээ. Тачир болчихдог. Тачир болдог. Тэгэхээр яг хүн дээр ч гэсэндээ цус холдолт ойртолтыг их үдсэн утаг угсаа бол үс муудагдаг. Цусны бодлого сайтар барьж байсан утаг угсаа бол үслэгийн хэмжээ өндөр тань. Ядах нэ тийм үү хит үслэг биш гэхэд үслэгийн чанар сайтай байдаг. Ширхэг зузаантай, бүтгэн халцуу гүн тийм үү. А ширхэг хоорондын зай ойрхон гэх хэвэл юм байна. За. Бухамжтай юу. За. Үсэнд за хөмсгөн жоохон аччихлаа. За одоо өөр юм хийх нь ачих уу. Ээ. Давхраатан өттөө хүмүүс их байдаг шүү. Манай чонсойхон ч давхраатай хэнэ ойлггүй нүдтэй шүү. Яга чалгалахгүй. Яга чалгалахгүй гэж байгаа шүү. Жижигхэн жижигхэн. Жижигхэн. Анигур дуу. Анигур дуу. Тэгсэн хэрнээ? Давхраатай ч анигур үнгэн анигур уудныг штэ. Яа л бүр их анихан бол сонхрын анигур мандгар уулаад явж. Яа нүдлэг аюу гой гой нэрлэлсэн үү? Анигур дуу. Тэм альсгынуддан гэдэл. На торонгор нүднүүд татархтал авчихсан шүү дээ тийм. Аа их чон үнэгэн үнэгэн шонгорон анигор гэдэг. Анигор гэдэг. Тэгээ айнсхан анигор нь ч одоо бас хэцүүд нь тийм. Гур айнсхан анигор, саран анигор энэ төр гэхээр бүр нүдний хаал харагдах байх гэдэг шүү дээ. Зураас нь одоо үгүй болоод үзээд. Зураас нь тоглох нь шүү дээ. Тий. Тим зураас нь нэг яаж нүдтэйг нь орхих хөвдө гэдэг хагас зурлаг хийчих нөхдөд бас их ч тийм манай жанц. Тэгээд нэг бүлтгэрүүдийгээ бас их доромжлно. Онигрууд нь ойлтын болохоор цөөхөө бас дадвар тийм шүү дээ. Юу гэж хэлэх вэ? Аа бүлтгэрүүд ухархаа гэж. Атаг нутэн ухрахаа гэ. Завлын ясны дүүргэлт энэ төр гэ. Одоо ч юм бол эсрэгэр алаг нүттэй том нүттэй байх тусмаа гоё гэж хүмүүс байна. Тэгээд ингээл албаар юу хэлчих жоо шүү. Мэсцэл хэлгээд. Манай чонсод бол тийм үү. Алаг нүттэй авах юм бол нүдээсээ ичээд албаар ингээд яха сүмгэн нь штэ. Арай жижигдүү болгоод уу? Тий. Тэр нүдийг жижиг байлгах нь чонгоцод нэр алдартай байдаг учраас тийм том нүдтэй тулчвал албаар сүмэгнэн. Сүмэгэл сүтгэл. Яг тийм алаг нүдтэй нэр нь аль өсөнийх нь тийм их торомгор алаг нүдтэй байгаа гэдэг нэр нь. Торомгор алаг нүдтэй мөн гэх юм бол хамгийн том нүдтэйгээр гэхдээ өнгө орд юм аа нүдэнд нь. 8-ынхан. Мерктүүд бол нэлээд том нүдтэй шүү. Өнгө ногоон туяатай, шар туяатай. Тий. Ногоон боор шар туяанууд гарч ирээд байдаг. А хэрэгтэй бол нэг хагас цэнхэрдүү нүднүүд бас ноёлоод байдаг. Гэхдээ бүр цаадаа 8 тал руу гал та. Наашаагаа бол манустай айдлах шүү дээ. Цус хоёроо ойрхон амдарч исэн болохоор. Боор боор хар дуунуудтай. Тэгээ манайд бол бүр хөхөлбөр нүдтэй хүүхдүүд бас төрдөг чонсод. Хар хит хар болоод ирэхээр нарны гэрэл хөх тэнгэрийн туяа харагддаг нүд байдаг юм. Одоо монголчны тийм цэнхэр туяатай нүдтэй хүүхдүүд нэг юу нэ тийм их цөөхөн баха. Би юу нэг харж байгаагүй. Европ зүгтэлд нэг цэв цэгэр ухт далаа нүдтэй. Далаа биш ээ. Шүнийн тэнгэр шиг нүдтэй хүүхдүүд байдаг. Шүнийн тэнгэрийн хөх. Хит гүн нүдтэй уучгаас. Тэгэж нөгөө гэрэлд хагас туяа үзүүлдэг.
хар нутнууд бас байдаг шүү. Одоо нүдний өнгөөр нь хөвгөл ер нь ухсуул гаруулуудыг бас юм нэрлж бас хөөж болох нэг тал бас байх болно тий. Одоо тэгтээ холилдсон биз дээ. Тэр үедээс отог аймагч одоо бүгд тэрэ Монгол хэл нэрийн дараагаа. Тий, бид нар чинь хүүхдүүдээ сайн хөснөд тулд яг ясан аливаа гэдэг нь л баг баримжаатайгаа болох бас. Ээжүүдийг бол сайн хөссөн шүү дээ. Тий. Гэтэл төөдгөн төөдгөн хэвээрэл байгаа шүү дээ. Төөдгөн барлаас. Төөдгөн барлаас юм богино чумаг бол одоо бол тал хадглаа та байгаа. Жүрхний бахим зайж одоо олтол хадгалаад. Байрангийн багвар сахал одоо олтол хадгалаад та гэдэг. Ясны зан одоо удамшилгүй юм шүү дээ. Тэгвэл эрдэмт барлаас их нь болох уу? Арай том биш тийм үү? Хөрөн барлаас уу нөгөө чонси хамаг жижигнүүдийг байгуулж тийм 300 жил тэнд намхчуудыг үүсгэснийхээ улбанд их давж байгаа шүү дээ. Тийм үү? Жижиг биш үү тийм. Барлаас богино чөмгөөр алдартай. Эрдэмтэн дундаж нуруутай төөдгөн нь бүр бичид болоод бяцхан болоод байна. Жижиг хүмүүс юм биш. Яг хөөд нэг хэсэгэл бид нар чи нөгөө утгын мөн чанарыг удамшлын шин чанарт илэрхийлж байсны ойлгоогоор сонирхолтой үзэгдэл гарч байлаа. За, манайхан байна уу? За, байна аа. Гинт гинт орж ирэл, янз бүрийн юм яриад, айлгадаг байна. Чоч чоло. Юу болоод байна? За, өдөр бас гайг баха. Тоо төр чинь шүн гинт орж идэг шүү дээ. Дөрвөн цагт. Тэр чин албаар зоригт хүстэй яриа хийх гэж байгаа. За манайхаа нөгөө илгээ тэрсэн аригчнаа гаргахгүй шүү. Шартаж хансаа юу. За хэд хоногийн өмнөөс хэлээ. Бөөм бөөлөөр илгээ тэрсэн аригчнаа. За 2 хоногийн өмнөөс тиймэрхүү. За тэгээ залуучууд юу асуух гэж байгаа блэ? Ямар сэдвэр ирнэ гэсэн. Өнөөдрийн сэдвүү. Юу нэг та худлаа ярих гэдэг. Шудрах уу? Худлаа ярих юм. Худлаа ярих нь амар асууж байна. Одоо ингээд үнэнч шудрах хүн гэдэг бол өөртөө үнэнч яг л нэг зарчмаа баримтлах хүн гэж болж байгаа л та. А гэтэл энэ үнэнч шудрахд бас нэг алдаатай ч юм уу нэг юм байх шиг байна гэж. Ягаад тэгэхээр шудрах хүн бол зөвхөн шудрах талбарт тоглодог гинэ. Зөвхөн шудрах талбарт байдаг шудрах хүмүүстэй нөхөрлөдөг. А гэтэл залтай ч юм уу эсвэл үнэнч бус хүн шудрах талдаа ч очиж шудрах болчдог, залтай талдаа очиод залтай болчдог. Тийм учраас шудрах хүнээ үргэлж ялдаг гэх юм. Тэгэхээр ер нь заавал өмнө чудрах байх албатай биш юм шүү. Юунд? Оо гэдэг нэртэй болохоор юунд гэж шууд асууж байна. Энэ нийгмийн харилт амьдрал дээр. Нийгмийн амьдрал дээр. Ямар үр дүнгээс ил хамаарна шүү дээ. Гэхдээ шудрах бус байх нь, худлаа байх нь яг одоогийн нөхцөл байдалд бол айгүй давуу тал болж байгаа шүү. Яагаад? Ер нь тийм байлж шүү дээ гадуур. Бодлоо ярьж хуурам нэхлүүд илүү хурдан амжилтаар дэвшиж байна. Чимээ хурж байна. Үнэн шудраа байгаанууд нь дандаа доош хаягдж байна. Яг нэг зорилгоо биелүүлэхэд худлаа ярьж байгаа хүмүүс нь одоогийн нэгэн илүү хурдан хүссэн бодсон сансан юм да хурж байна гэж хараад байна. Бид нар бол ер нь тийм л байгаад байгаа л да гэж бодоод байна. За. Манай эрвэхэн юу гэж бодож байна? Одоохондоо сонсож байя. Сонсож байя. За манай цаг үед бол худлаа ярих гэдэг бол үнлэмжээ алдах дайны тийм аа. Бас сэтгэл зүй үсгдэг байсан учраас худлаа ярьдаггүй. Бардам хэлэхэд хүн таалагдах хүч ярьдаг байсан. Худлаа ярих хүн таалагдах хүч ярих хоёрын хооронд зөрүү байдаг. Ойлгож байна уу? Сонсхийн хүссэн үгийг хэл. Ягаад гэвэл утга ижил хэрнээ яаж өгүүлснээс хамаарат шууд сэтгэл хөдлөлөөр хэлэх, өгүүлэх, айлтгах, намжрах гэд олон ярианы хэлбэр байдаг шүү дээ. Тэрийг ашигдна. Үндсэн утга бол өөрчлөгддөггүй. Тийм учраас худлаа ярьдаггүй гэж хэлээ. Харин ухаан муутай хүмүүстэй намжирдан ярьсныг бол худлаа яриа гэж. Одоо нөгөө итгэл үнэмшил нь өөрчлөгд байснаас ойлголтын зөрүү гарснаас тэгж дүгнэх нь байдаг. Гэхдээ нөгөө утга агуулгыг тооцсон бодох юм бол үнэнэл үгүйсэн байдаг. Нөгөө тэнд тухайн хүн яаж тосхыг тооцож байгаад л
үрдөнгүүд лүгөө чиглүүлээд альтчихна их байдаг болохоор яг хутлаа ярих гэдэг сэдвийн хүрээнд өөрөөр хэлбэл үрдөнгөөс өөр зүйлийг ярих тухай бол бид нэр цэрэлдэг байсан. Яг зарим үрдөнг тоочихгүйгээр ярих нь байна. Мэдээж тухайн хүн тохиролцоо би мэднэ. А гэхдээ тэр үйлдэл надад хэрэгтэй үед тухайн хүнийг үхэл рүү түлхэхээс өөр аргагүй нөхцөлд а ирж болох ашгийг нь яриад үүрч болох хохирлыг нь ярихгүй үед бас л намжирдах яриа болно шүү дээ. Намжирдах яриа гэдэг нь та яг ямар утгаар хэлж байна? Би чамд дайнд авч явъя. За. Ол замлна. Энэ нэр нь. Гэхдээ чи тэнд үхэн. Тэр үед чиний ол залгав. Энэ бол намжирдах яриа. За нэгтэл та юм байна. Зал уу? Зал. Тэ? Гэхдээ чи болцлоо хангуул би болцлоо хангана. Чи болцлоо хангах яхад би болцлоо хангахгүй үйлдэл байхгүй. Ийм байж ажил жанжидын ноёдын одоо арт өмнө хураах үндэс үүсдэг учраас бид нэр худлаа ярьдаггүй. А хаана худлаа ярьдаг вэ гэхээр ахууга тогтоож ядаж байгаа хүмүүсийн орон зайд худлаа ярилцдаг гардаг. Өөрөөр хэл хурц чадахгүй орон зайн үр дүнгээ бусдад амлах үзэгдэлд худлаа ярилцдаг бий болсон шүү дээ. Өөрөөр хэлбэл үр дүн тухайн хүний өгүүлснээс хэдий ч нэ зөрн төдий ч нэ худал гэдэг өгүүлэмж гарна шүү дээ. Тэгэхээр танаа ноёдуудыг амлалтандаа хүрдэггүй учраас худалч гэж болно. Ухамжтай юу? Ер нь худлаа ярина, худлаа ярих гэдэг юм их тодорхойлчих уу? Ер нь худлаа. Тэг юм байна. Худлаа ярина гэдгийг эхлээд үгээ ойлгох хэрэгтэй. Үгээ ойлгож тодорхойлох болохоор ингээд нэг тойроод яваад ах бол ойлгомжгүй болчих юм шиг байна. Тийм байна. За, худал ярина гэдэг нь үр дүнг тийм үү? Тодорхой хэмжээнд агуулж чадахгүйгээр ондоо үр дүнд хүрэх хүч хэмжээтэй өгүүлэмжийг худал ярилт гэдэг. Ойлгож байна уу? Өнгөрсөн цаг, одоо цаг, ирээдүйн цаг байх нь хамаагүй. За, өнгөрсөн цаг дээр. За, би энэ албаар энэ худлаа ярилтанд бэлдээд мэдээллийн худлаа ярилтыг хийчихсэн. Хүмүүсийг анзаарах нөгөө юу вэ? Ажих гад өмнөх одоо юм шууд ярилцлахын дээр. За. Эхнэрийнхээ өгсөн хугацааг хүүхдийнхээ тог а зарим нэг үйл явдлын баримтыг худлаар өчсөн. Өөрөөр хэл болоогүй учраас болсон мэтээр ярьсан. Энэ бол худлаа ярилт. Тэр баримтаар батлагдана. Би баримтыг нь өгч гисэн байсан. Тэрийг анзаарах нүггүй юу гэж хүний анзаарах сорих зориг одоо даалгавар болгож ярьчихсан. За. Ухах нь. Ухах нь. За, миний дөрөв их нартэ нүнэ. Тэднэрийн маань хоёр нь а Исүхэ Баатарын үед өд болсон. Хотуулаа хаан Исүхэ Баатар өрийн цаг үе. Хотуулаа хаанч тэр дайны үеэр бас өд болж байсан л доо. За, хоёр нь тэр үед өд болсон байна. А дөрөв их нар. Энэ бол үнэн. А тэн дотор би хоёр амтига үгсэнтэй солиж ярьсан. А нэрний өдөө? Нэрний хөгөд. Үйл явдлын хөгөд үнэн учраас миний сэтгэлийн хөг байгаа. Ойлгож байна уу? Яг тэр гашуудлыг мэдэрж байсны хувьд би яста нөгөө эхнэрийн алдсан хөгөөрөө бусдад үнэн мэт мэдрэмж төртөл ярина. Хамгийн гол нь баримтын хувьд зөвлөн. Тийм. Тэгэхээр ийм тохиолдолд болоод нөгөө одоо чиний одоо бидний цаг үед нэг юм. Энэ бол 100% хөдлөө биш. Тийм. Хотлоо ярихыг нөгөө зүрхнийхэн зохилтоор ч юм уу мэддэг аппарат хөрөмжүүд байна л да. Яа тийм. Ийм тохиолдолд илрүүлэхгүй гэсэн үг шээ. Ийм тохиолдолд илрүүлж чадахгүй гэсэн үг. Тэгээд дээрээс нь сэтгэлийн хөгөөр хүн худлаа ярилтыг хамгийн түрүүнд хэмждэг учраас бай тиймэрхүү албаар сорио хийж үтсэн байхгүй. Ухах нь. Жишээ нь манай наймаачин ихэрнэр бол үнэн дээр тэр дайнд өгсөн. А намайг зоддог ихнэр маань амьд үлдсэн байхгүй. Тэр зоддог ихнэр байгаагүй бол би угаасаа 80 наслагчгүй. Боломжгүй. Тэгэхээр энэ хоёрын байршлыг сольж хэлсэн. Албаар. Амаачи ихнэр байсан бол би тэр чигээрээ арилжааны чиглэлд явж байгаа дуустал сонирхохгүйгээр амьдрал дуусах байсан. Нөгөө өөрөө улс төр дүүхтэй гэргийтэй очираас л насаараа улс төр татагдчихсан. Тийм нөгөө нөлөөлөл байдаг учраас энийг бас хүмүүс анзаарах нүггүй юу гэж сорьж ярьсан байдгийг. Гэхдээ
болсон үйл явдлын сэтгэлийн хэмнэ ижилхэн учраас баримтын зөрөө ярихад хүмүүс анзаарах нүггүй юу гэдэг нь их сонир санагддаг. За энд анзаарсан шүү бурлагч байна. Тэгэхээр хэд гэдэг хүмүүс ер ингээд анзаарсан байсан. Өөрөөр хэлбэл миний тэр өмнө нь гаргаж байсан баримтуудыг анзаарч байсан бол тэр баримтын алдаг таних нь вэ шүү дээ. А өгүүлэмжээс бай худлаа ярилдаг байх боломжгүй. Ухамжтай юм. Яг энэ арагаар одоо 80% үнэн, 20% худлаг бүтэж ард түмнийг удирдах шаардлага ноёнд байдаг. Албаар энэ жишээ гаргахын тулд хэллээ. Яагаад гэхээр би чиний үхэхийг сануулж болохгүй дайны цагт. Чи өөрөө тооцоолох ёстой. Яагаад гэвэл эрсдлийг чамд сануулгах тусам чи надад зүтгэх хүч дутна шүү дээ. Тэгм учраас аль нэг газар нь үнэний одоо үйл явдлын нэг цэг дээр хүч өгч нөгөө газар уналгалт хийгэж яриахаар туулалын үед яг аль талбарт туулснаасаа хамаарад нэг хэсэг нь үнэн ярьж байна, нөгөө хэсэг нь хутлаа ярьж байна гэж дүгндэг юм л та. Би үнэн ярьсан ч хамаагүй. Ухамжтай юу? Үр дүнгээс хамааралтай болчиход байна. Энэ бол ирээдүйн цагтаар гарч байгаа. Одоо цагтаар хүн яагаад хутлаа ярьж байна гэхээр асуудал асуухтай тул тулаа ярьдаг. Илүү нарийн дэлгэрэнгүй мэдээлэл өгөх, байцаалтанд орох, тухайн хүнд өөрийгөө бүрэн нээхгүй гэж одоо хамгаалтын орон зайд илүү худаа ярих шаардлага гардаг. Тэгээ бас яг ашиг хонжоо харж удлаа ярьчлаа л да. Энэ ихэвчлэн ирээдүйдэл холбоотой та. Яг бол би энэ хүнтэй удаан зуралдаж өөрийгөө танилмааргүй байна. Дээрээс нь би зорилгоо энэ хүнд тулгаад ямар нэг үйлдэлээр тухайн хүнд одоо надад хүчин зүтгэх нөхцөл үүсгэхийн тулд ярьж эхлэв шүү дээ. Тийм биз? А нөгөөтэйгөр асуудлаас бултах гэж. За өнгөрсөн үеийн худлаа ярилт буюу баримтын худлаа ярилт. Хэвчлэн гим үйлдсэн үед гарч ирдэг. Хийгээгүй ээ гэдгээс ахуулаад л худлаа ярьж шүү дээ. Эний чинь бид 3 настайгаас сурдаг чадвар. Яв. Овсоо Берлин бас нэг бие хамгаалах инспект. Тэ бие хамгаалах нөхцөл байхгүй. Тэгэхээр энэ бие хамгаалах төрөлхийн нөхцөлийг бид нөгөө өөртөө хариуцлага хүлээж авах чадвараар намгтдаггүй. Уул нь л яаж бид нарыг хамгаалах зүйл тогтоол штэ. Ёсортхон муртхон байхгүй зүгээр хамгаалах нөхцөл орсон үед ярьдаг. Жишгэн ма нөгөө аяа хагалт чадгүй бай. Үүний чи зүгээр хинч цагаагүй байхад хийдэг штэ. Яг гэвэл аюул ирцэн учраас асуудлаас зугатах гээд байгаа мөн чанар байхгүй юу? Хариуцлага хүлээхгүй. Хариуцлага хүлээхгүй. А энэс яаж гардаг вэ гэхээр хариуцлага хүлээж ирсэнээс гарч эхэлт. Өөрөөр хэлбэл энэ үйлдэлийн ард би тэсэж чадна гэж итгэл бадрах тусам худлаа ярих чадвар үүндэг. Тэгэхээр худлаа ярьж мэрэгшхийн тулд ой тогтолт асар өндөр байх шаардлага гардаг. Энд тэгэхээр бол нэг асуумаар би нэг асуу бодчихсан юм аа. Нөгөө алдартай худлаа ярих хэрэгсээр байна л да. Цахиргийн хэлбэрт орж итэргээл. А би тэрийг бол 40% худлаа ярих гэж хэлнэ. Бас одоогийн байдлаар манай Монгол улсад чадамжаараа хамгийн өндөрт тооцогдож байгаа хүмүүс нэгт овж байгаа байхгүй юу? Гэтэ 60% нь үнэн шүү дээ. Яг л оргу огт оргу худлаа ярих юмш боломжгүй үсттэй. Ямар нэгэн үнийн юм дээр суурилж яахгүй бол худлаа ярьж байгаа шууд ойлгоо шүү. Өөрөөр хэлбэл би баримтыг тийм үү? Альбаар гойгоолж эн чинь бол үнэндээ 5% худлаа ярилт байхгүй юу? Үлдсэн 95% нь би туулчихсан учраас нөгөө асар өндөр сэтгэлийн хөвгтэй байгаа. Тиймэрхүү үнний нөхцөл өндөр байгаад дутлын нөхцөл бага байх тусмаа л хүнд ихтгэл өнөмжил үүсгдэг. Тэгэхээр одоо ингээд тиймэрхүү хэмжээний худлаа ярьдаг хүмүүс яг нэг тарихны хурд айгүй хурдтай хүмүүс байна. Тарихны хурд биш ээ. Ой тогтол. Ой тогтол гэх юм ийм бас нэг гүлгэ ухаантай гэж нэг ярьдаг шин. Тийм болсод бас их байна. Гүлгэ ухаанаар худлаа ярихаар маш хурдан баригддаг шүү. Гэтэ ер нь анзаараад тахт ингээд тэрүүхэн хооронд нэг хүмүүсээ гаргаж худлаа ярьснаа. Гэтэ нэг тэрүүхэн дэнд нэг гаргалгааг нь бодоод гаргацсан артлаа тооцчихсан байж байгаа чинь нэг богинох хугацаа. Тэгээд нэг худлаа нэг хүнд итгэл үнэмшлиг төрүүлээд нэг ярьчтэй. Тийм хэсэг бүлэг болсод байна. Байдаг байдаг. За тэгэхээр ийм байна. Худлаа ярихыг мэрэгшил болгоод амжилтанд хүрэх болдог аа. Тэхийн тулд дор хаяж чи 90% үнэн байх хэрэгтэй. 10% нь болохоор нэг чиглэлийн худлаа ярилт боё нэг талд өсгөлт явагдах хэрэгтэй. Тэм бит.
Энэхүү байдлаа үйл ажиллагаатаа уялдуулах юм бол чи хэзээч баримтшгүй сайхан байхгүй. Юу н хатууд иймэрхүү чадвар заавал эзэмшдэг. Хотлаасаа ирдэг байханд бол одоо ийм байгаад байгаа тийм. Нөхцөл байдлыг маш торгон мэдэрдэг. Нөхцөл байдлыг хүнийг мэдэрдэг. Хүнийг мэдэрдэг. Хүнийг мэдэрдэг байхгүй юу? Ер нь тэггүй түүнээс нэг мэдрэмж муутай юм бол хотлаа ярьж чадахгүй шүү дээ. Ягаад бол өөрийгөө ч ойлгодгүй хүн бол бүр хотлаа ярьдаггүй юм. Тэгэхээр өөрийнхөө хим химжээг маш сайн дүгнэж чаддаг байх тусам бусдыг маллах амархан байдаг байхгүй юу? А хутлаа ярилт тийм үү 50-аас дээш хувьтай болоод баримт нь эрхийн цагт цаавал асуудалд ордог учраас тийм 50-аас дээш хувийн хутлаа ярилтыг хийж болдоггүй юм. Тэгэхээр ямар ч яранд тийм үү 50-аас дээш хувийн үнэн бага хэмжээний худал байхад тухайн хүнийг чиглүүлж удирдах. А дээрэс нь хэдий ч нэ баг агууламжийн худлаа ярилт хийн төгдий ч нэ нөгөө үнэмшилтэй болж ирдэг. Гэхдээ энэ дээр тооцоолол ороагүй нөгөө чин шударга нь биш шүү. Энэ бол зөвхөн тооцоололтой ярианы хувьд үүсгэж байгаа. Чин шударга гэхээр юу яадаг гэж? Энэ болохоо тарихнаас биш зүрхнээс гарч байгаа үг юм. Ойлгож байна. Бараг юм ярих хэрэггүйгээр шууд үйлдэлээр илэрх шинж чанар нь чи шударга гэдэг орон зайлуугаар марж ярддаг. Тэгэхээр их ярих тусам л толгойлуугаан анхаарч тэгээ толгойлуугаан анхаарах тусам нэг талын давуу тал нөгөө талын сул талыг нуух үүдэл чинь гарч ирснээр л үгийн найрлага чинь хэдэн хувийн баримтын гол байлаг хийх вэ гэдгээл тооцоо гараад ирж шүү дээ. Чаа ойлгож байна. Тэгэхээр би дээд тал нь ерөнхийдөө бодит байдлыг 40% доош толж нэг талыг нь өсгөж ярддаг. Дээд нь 40% шүү дээ. Дээд нь 40%. Тэгжээж баригдаг байхгүй. Дараад нь асуудал тутгалдаг байхгүй. 40-өөс ихтсэн байхад хүн дараа нь өгөн дээр дахиад хоёр дахь ярилт өдрүн л дээ. Удлаа ярьж байгаа юм бид бол. Тэгэад ихэвчлэн өсгөлт болоод уналтын аргыг хэрэгэлдэг, мэдээлэл гойволтыг хэрэгэлдэггүй. Ойлгож байна уу? За, тэр нь тэгэхээр яг Тэгэхээр энэ бас худлаа ярилт биш. Үннийг хэлэхгүй байх тухай юм шүү дээ. Үннийг хэлэхгүй байх тухай асуудал. Өөрөөр хэлбэл шударга биш. Хэрнээ худал биш зүйл байхгүй юу? Тойруулах. Тойруулах, маллах. Тийм үү, суртчлах, ховлох ямар ч юм одоо нэрээр нэрлэж байна. Өөрөөр хүнд хандаж хэлэхдээ тухайн хүнээ мэдрээд ашиг хонжоог нь таамаглангуутаа яг тэр ашигийнх нь орон зайд өөрийнхөө үр дүнгийнхээ нэг хэсгийг жоохон өсгөөд өгч. Тэгж байж тэр чинь надтай хамтран ажиллана. Тэгж байж миний зорьсон цагт л тэр хүн явна. Тэгэхээр бусдыг хөдөлгөхийн тулд заавал энэ маллгаа чинь яваад байдаг л да. А тийм ч гэдэг хүний итгэлийг алдаж бас судлаа ярддаг хүмүүс бас их байна. Ам цайх уу? Бүр нэг итгэлийг алдаж. Сансан үр дүнгээ тооцоолоод хүрч чадахгүй байх үед ам цайх боيو. Уул миний анхны эхэлсэн гараа үнэн байсан. Үр дүн харин үнэн бус болсон. Энэ үед би хүссэн хүсээгүй ам цайх үзэгдэл боيو хутлаа ярьсан гэж дүгнэв. Гэтэ энийг бид нар болохоор хутлаа яриалтаас анханасаа төлөвлөгөөтэй ярьснаас ялгаж ам цайх гэж нэрлэдэг л дээ. Өөрөөр хэлбэл анхны санаа чиглэл зүрх зэрэг яг үр дүн гүглөө чиглэж байгаа юм. Гэтэл нөхцөл боломжоо би бүрэн тооцоогүйгээс өөр үр дүн гаргачихсан. Энэ үед ам цайх үзэгдэл гарна. Цайсан цайсан гэж ярьж байна. Цайсан цайсан гэдэг үзэгдэл байхгүй. Тэгэхээр энийг эрчүүд маань их сайн ойлгож явах хэрэгтэй. Тэгэд эрчүүдийн хамгийн их худлаа ярьдаг орон зай хүүхэд дараад нь эхнэр байдаг шүү. А хүүхдтэй худлаа ярьдаг ч юу? Хамгийн их худлаа ярьдаг зүйл чи хүүхдтэй байдаг. За тийм байхаа. Баг тэр чинь хөлигдчихээд шүү дээ. Тийм үү? Тийм үү? Хөлигдэх гэж бас нэг том юм байна. Тийм, хөлигдэх гэдэг нэг том юм. Худлаа дотор бас англилуд байгаа. Англил байгаа. Хөлигдэх буюу төсөөлөл давамгайл болох. Аа. За тэгэхээр ямар англилд байх вэ? Ам цайх буюу үр дүнгээс гаргаж. Ам цайх. За.
мэхлэх гэж байна. За мэхлэх байна тийм. Гур анхнаас нь төлөвлөж байгаад үрд үндэ хүргээд дараад нь тэрийг заавал тэр шавартгад гэдэг. Мэхлэх байна. Өстөө ч юм шиг тийм. Мэхлэх тодорхой. Өслөх ч өөр зүйлээ. За өөр мэдэх нь. Хурах. Араар нь тавих. За араар нь тавих. Араар нь тийм. Араар нь. Чи хууралт гэдэг дээр ороо авчих. Тийм. Ороо авчих. Хууралт гэдэг дээр ороо авчих тийм. Гэмгүү худлаа ярих. Гэмгүү худлаа ярих буюу өнгөрөх, ойгорлох, аархах гурав байга шүү дээ. Аархах юм чи ороо авчих. Гэмгүү худлаа. Өөр өөр хэлбэл өөрийнхөө нэг өнгө төр уул нь үнэн шүү дээ нэг газараа байгаа. Тэрийгэ болохоор нэг дарваатлан томруулж байгаа гэж хараа. Зүгээр нэг юм амны зугаа болгоод нэг худлаа ярьж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ нэг тийм нэг тэр нь хор хөнөөл багтай. Зүгээр нэг юм асуусан ч гэсэн маазрах. Маазрах худлаа ярьж байгаа. Тэр маазрах ч явж ирж. Тэгэхээр чи хүмүүс чинь амьдралынхаа алхам тутам худлаа ярьж байгаа шүү дээ. Бүр илт энэнттэй үр дүн дээр худлаа ярьдаг шүү дээ. Жишээ нь эхнэр ааштай байхад хоол ялтч гомдтой болдог байхгүй юу? Тэр юм бол за сая англиуд ярьж байгаа болов уу? Тэр хараа хаана орох уу? Долгинох юм биш үү? Тэр үйлдэлэр үзүүлж шүү дээ. Тэгэд долгинох. Тэр худлаа ярих дорно гэж юу? Үгүй юм уу? Эсвэл ч худлаа ярих дорно. Долгинох ч худлаа ярих дорно шүү дээ. Орох уу? Тэ өөрийнхөө нугаар чадамжит үн цэнэ унгаахад нөгөө хүнийхээ албаар өсгөж байгаа байхгүй. Уулын зэрэгцүүд бол яг үнэн чиндээ бол тийм үү? Магадгүй би илүү байж болно шүү дээ. А гэтэл нөгөө хүнийхээ үн цэнийг өөрөөсөө өсгөж өөрийнхөө үн цэнийг дордуулах үзэгдэлт чинь худлаа ярилтал болно шүү дээ. Тэ ойлгоноо. Тэгэхээр ингээд худлаа ярих гэдэг нэг үгээг задлаад үзэхэд бараг 7-8 мэн төрөл гарч ирч хэрэгтэй. Тэг, яг хаана яаж хэрэгэлсэн бэ гэдгээсээ хамаарад тэнд чим өгнүүд байдаг байхгүй. Одоохон залуучууд ингээд бид нар худлаа ярих хинэ тэрийг л орж ирэх нь шудраг бус гэдэг шиг юу хамгийн дөрөв сэтгэл бууж юм л да. Тэ? Юу надаа ингээд худлаа ярьж байгаа хин ингээд нэг шудраг бус байтал хамгийн дөрөв бууж байгаа. Улс төрчүүлэхлээр шудраг бус гэж яриад байгаа юм шүү. Тэрний чи. Тэг, эхнэр дээр шудраг бус байхгүй шүү. Араар тавилаа байдаг шүү. Шудраг бус гэж ихдэр худлаа ярих чи араар тавихгүй. Араар тавих. За тэгвэл яг үнэнийг өччихгүйгээр үрдүн нуухыг юу гэж нэрэлдэг вэ? Үрдүн зүгээр нуучих. Мэддэхгүй. Юм ядчих ярих бол биш шүү дээ. Ярих бол байхгүй. Ярих асуудал байхгүй. Хав дарах байхгүй. Хав дарах тий. Яа чимээг үглэх гэвэл яг хөө тэр бол нэг аман ярианы дотор дүүцүүлэн хилэлтээр гараад хав дарна гэдэг. Манай улс дурчид бол янз бүрийн үр дүн гэж сайхан хав дардаг шүү дээ. Тэгэл хав дараа л байвал хав дартай л болно гэсэн үг шүү дээ. Хав дараа байвал хав дартай л болно. Ер нь бол санаа бол тий. Төрөлхийн худлаа ярих гэж байдаг гэж байна. Сайнмширах гэж бас байдаг. За сайнмширах. Нөгөө хүнийхээ нөгөө хэлсэн шүү дээ. Нэг орон зайг өсгөөд өөрийнхөө үнцээ нэг багсгаж одоо өгүүлэмж өгвөл. Энд бол худлаа яриагүй шүү дээ. Зүгээр жор яаж бий болоод байна вэ? Үгүй сонголтыг яаж найруулад байна вэ гэдгээс л хамаар. Хүүхдүүд чинь хэлээд шүү дээ 3 настайгаас зөнгөөр өөрийгөө хамгаалахын тулд үр дүнг бий болгохын тулд энэ чадварыг эзэмшдэг. Байгаль дээр ч гэсэн угаасаа бид нар ан амьтдыг барихдаа хуурам зөрөг тавьж байдаг юм шиг. Яг үнэ. Ан амьтж чамаа хуурч хулигтаж байгаад зүгтдэг шүү дээ. Аргад тогтдог л худлаа ярих уу? Аргадах. Энэ бас их том сэдв юм байна. Яг ингээд анх сонсоход нэг худлаа ярих гэр нэг ганц үг юм шиг. Ингээд бодлооч одоо тэгвэл инхэр хамгийн гол нь энэ худлаа ярилт тийм үү? Ям сэтгэл хөдлөлийн өгнүүдтэйгээр ингээд санаач хэлээгээд эргэцүүлээд амьдралын хэрэглээг нь бодохоор хүний үзэл бодол өөрчлөгддөг. Өөрөөр хэлбэл чи ямар нэгэн сурталт ухуулгаар нэг үзэл бодол тамжигдаад тэгээд нэг худлаа ярилт чудраг ясгсан хоёр юм ингээд хүлээгээд авцсан байна. Тэгээ энэ хүлэн авалт чинь чамайг тэр тухай бодох зөвхөн өгөхгүй дарамталсаар яваад байсан гэсэн үг. Ойлгож байна уу? Энэ тоглоомын дүрм нь надад ашигтай. Ягаад гэвэл элдв юм сэтгэж жаад намайг давчвал гай штэ чи. Ойлгож байна уу? Удирдахчийн хувьд. Удирдахчийн хувьд бусдын тоглоомын дүрмийг хэдий ч сахиж байна, төдий ч ашигтай байдаг. Яг бол тоглоомын дүрмээсээ давч дэвтэх юм хувьд. А ийм зам байдлуудыг илүү эргэцүүлэн сэтгэдэг хүний үзэл бодол бусдад гаргах хандлага бусдыг унших чадвар өсдөг учраас тийм өрсөлдөгч болж ирдэг.
Тэгэхээр үр нэгт газар эзэгэнцэн хүн бол өрсөлдөгч устгахын тулд үзэл бодлоор дарангуулдаг л байхгүй. Тэгин. Мэдэн бодлох гэж байна бас. Тэр чинь худлаа ярьж байна гэсэн үг. Худлаа ярихыг. Мэдээч юм шиг мэдгүй ч юм шиг хөдлөөд чинь. Хөдлөж байгаа биш. Яг худлаа ярих ярьж байгаа чинь үний ярьж байгаа чинь хөдлөөд байгаа гэж үү гэжтэй. За би мэдэн бодлох. Би одоо зөвөө таваа хийгээд байгаа юу хийхгүй байгаа юу? Өөрөөр хэлбэл эргэцүүлэлтийг тухайн хүндээ өгчихдгийг бидэн бодлох гэдэг. Би уулын тэр надаас нотолгоо авах гэж яриад байгаа. Тийм үү? Би нотолгоонуудыг хэлэхгүйгээр өөрт нь буцаага бодлыг нь чигчгээр бидэн бодлох болчихдээ. Гоё юм биш үү харин шүү дээ. Тийм, энэ бол асуудлаас зогтох цэвэр тоололт шүү дээ. Эхнэр мэхнэр мөнгө яасан мөн тэр адуу яасан энэ тэр гэдэг. Эргэцүүлэлтийн нөөрт нь үлдээгээд алга болсон шүү дээ. Но манай улс төрчнэрийн одоо нэг сонгодог чадваржуудын нэг л юм л да. Энэ чадварууд чи хүнийг өсгдөг байхгүй. Хэдий ч нэ сэтгэл зүйтэйгээр нэг ажилд төдөж чинэ чадвар чинь өсөн. Өөрийгөө төдөж чинэ таньдаг. Бид нарт нэг хүүхдүүд ха 70 удалч сэнгээж үлээ нэг тийм үлгэр их уншдаг байсан шүү дээ. Тэр хүн бол их бооны сумдаар нэгдэг үү? Яан зэн зэн мянгууд. Тэр чинь мянгууд юм тийм ээ. Шилэн сүнг. 70 удалч айлуудаар яваад тэр ер нь ямар утгатай үлгэр юм. Зүйлээ үе их л ахлаа. Лам чүн билээ нэг 70 удалч гээд бүр нэртэй шүү дээ. Ягаад заавал 70 гэдэг юм. Худлын төрөл 70 шиг байт юм аа. Эсвэл 70 удаа худал ярьдаг хүн гэдэг юм уу? Бодсон чинь гээд санаарчлаа. Босолчтой тоо тээ. Ер нь л худлаа ярихыг 70 гэдэг чинь хоорондоо нийлдэггүй яасан шүү дээ. Тэрийг нийлүүлж чаддаа л яриа худлаа ярих гэдэг бол асар өндөр чадвар. Бидний хувьд бол 70 худалч гэдэг бол 70-ыг нийлтэл худлаа ярьдаг юм хэл. Ууд нь бол бодит байдал чин үнэндээ бол 70 нийлдэггүй байхгүй юу? Зөв. Тийм биз? 70-ны яс хизээч хоорондоо нийлдэггүй. Тэг хөдлөд нийлүүлж олно шүү дээ. Ингээд тэгсэн ч дунд нь мах байж л байгаа үед те. Йой, нийлэрээ нийл. Тэр аюу сайхан амар чи нуруу. Одоо ойлгож байна. Тэгэхээр тийм 70-ны ясыг хоорондоо нийцтэл одоо ярьж итгэв. Худлаа ярьж итгүүдэй чадварыг л 70 худалч. Илбэгтэр ч юм бэ. Бид нэг бүгдийн 70-ны ясыг нийтлэл нь итгэлсэн ба шүү дээ. Маш гоё ярьдаг л да. Уран нийлдэг гэж. За уран нийлдэх худлаа ярих хоёрын хооронд төө тэнгэрийн хаяаны зай байгаа шүү. Өөрөөр хэлбэл уран илтгэхэд нго сэтгэлийн хөг тулгуур байдгийн хувьд худлаа ярьж болдоггүй талбар. Ухамжтай юу? Дээд тал нь 20% худлаа орж ирнэ. А үгүй бол нго бусдын худлаа ярьсанд итгэж тоо баримтаар бурж санамсаргүйгээр худлаа ярьсан дуртай. Гэхдээ уцаар ирч. Тэгээд олон хүний дэргэд хүн ганцаараа ярих тусам нөгөө хүний химиг задлахын тулд өөрийнхөө химиг асар хүчтэйгээр задлж яддаг байхгүй юу? Тийш очив. Ийм учраас ихтгэл өнөөчлөө төгөлдөр агсан үгнүүдэл л ашиглана уу гэхээс зохиомлоор үг ашиглах боломжгүй болдог. Тэгэхээр тэр хүнд бэлдэж өгж байгаа мэдээлэл надад авцамжийн чэйжлэлт хэдий ч нэг гүн байна. Төдий ч нэ өөрөө бол тэн дээр үнэн агсчихдаг. А үрдүн нь бол хамаагүй. Ийм яриаг ихтгэл гэдэг юм аа. Одоо ойлгож байна уу? Тэг ялангуяа нөгөө олон талаас нь эргэцүүлээгүй зүйл дээр хүн уран илтгэл тавих боломжтой байдаг. Яг бат итгэсэн нэг чигийг барьж аваад тэндээ бэлдээд суулгаад тэгээд тэндээ өөрийнхөө яг тэр хугацаанд бүрэн одоо итгэл агсчихсан. Ямар ч одоо эргэлзээгүйгээр тэр мэдээ баримт тэр өгүүлэмжинд сэтгэжилж байгаа үедээ тэрийг бол ингээд сайхан бусдад үнэмшил ярьчих. Гэхдээ артын тэр үгийн утга бол хамаагүй. Үнэн байдал бол хамаагүй. Яг тухайн мөчөд тэр зүйлдэд итгэж байгаа сэтгэл хөдлөлт нь чухал юм байна. Ойлгож байна уу? Тэгэхээр энэ бол үнэн худлаа гэдгээс өөр ойлголт. Бэлтгэлтэй хамаатай ойлголт юм. Тэгэхээр бэлтгэхийн тулд өөрийгөө өнөмшүүлэх шаардлагатай болдог. Боломжтой юм. А тэн дээр мэдээллийн хоёр зөрүүтэй зүйл л орж ирэх юм бол илтгэл дээр ашиглах боломжгүй болоод байна. Өөрөөр тоглолт орж ирэхэд л чиний химийн задарга тархины цэнгээр солигдоод бустыг манлайлах чадвар ч үүсэж байна. Тэгэхээр итгэл бол чадвар. Будлаа ярих, худлаа ярихгүй та ёор хамаагүй үзлээ. Тухайн энэ ашиг байхгүй. А бид нар л буруу хэлээд байсан юм. Буруу үгээр онцолж хэлээд. А тэгэхээр яг худлаа ярина, шударгуу байна гэдэг бол үрд үн дээрээ
дэслэгдээд байгаа үгийн ойлголт юм аа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Чи болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө хүзүүгөө болчихроо байна да хэлбэгэ. Тэ. Хэлбэг маань. Өөрийгөө маш сайн итгүүлдэг хүн. Өөртөө хутлаа ярих гэсэн. Өөртөө хутлаа ярихгүй тэр чинь худлаач гэдгээ мэдхгүйгээр давтлаг сайн хийдэг хүн байхгүй. Өөрөөр тэрэнд итгэл үнэмшил агсаад бусдад хүргэж чадахгүй тийм бэлтгэлийг хийгээс урчихсан хүн. Тэр хүзүүгөө болчир чинь хаач вэсэн тэгээд өөртөө ихтэлтэй болох нь шүү дээ тий. Байнгын давтлаг. Тэгээд байнгын давтлаг хийсээр байгаад энэ одоо нөгөө өгч байгаа мэдээлэл нь үнэн байна уугүй байна уу гэдэг нь нөгөө хөдөлмөрөөр хэмжигдээгүй учраас дараад нь өөрөө тэндээ ороогдоод байгаа юм шүү дээ. Ирэхцүүлдэггүй юм гэсэн үг. Ирэхцүүлэхгүй гэсэн үг. Ирэхцүүлэх юм бол тэнд чинь нөгөө ихтгэл үнэмшил гарахаа болчих учраас. Хөгн алдуурч. Хөгн алдуурч. Тэр ирэхцүүлэхгүй байна гэдэг чинь эргээд нөгөө муугийнхаа хорлолт үр дүнгийнхэн үнлэмжинд ороогдох шалтгаан болчихдаг юм шүү дээ. Наад дээр ч юм уу лаас ичхүүргүй гэж бас нэр юм байна. Ичхгүй байгаа хэрэггүй ерөөсөө. Ичж байгаа үед бол тэгж ятахгүй шүү дээ. Шууд тэгж ятахгүй ярьж. Болчлоо хадгатаа ямар ч хамаагүй. Олон удаагийн давтамжаас болоод хүн тэр ичих гэдэг мэдрэмжээс ангижтээ. Тэний ичих гэдэг мэдрэмжээс ангижсан хүмүүс л ер нь яг тиймэрхүү байдлыг үүсгэдэг байгаа. Би олон хүн дээр ажиллаж байгаа. Заавал чи том ерөнхийлөгч биш юм аа гэхэд. За та нар бодё. Хүмүүс тийм хүмүүс байна. За ичих мэдрэмжээ та нар нэг удаа гэдэг. Анх эмхтэн хүний төргээд нөхцөлөхэд ямар ах вэ? Ихээс төрсэн би яриа нөхцөлөхэд. Ичихгүй ээ гэдэг. Бодоё. Бодоод үз. Яг эмхтэн хүний төргээд тийм үү? Ихээс төрсэн би яриа танихгүй хүний төргээд ямар ах вэ? Нөхцөлж байгааг болохоо мэдэхгүй. За тийч одоо зөвхөн нүдэд анжилгаа мэдрэмжээ цаа инчил та. Миний ичих мэдрэмж бол байна шүү дээ. За. Хоёр дахь удаага, гурав дахь удаага, дөрөв дахь удаага, тав дахь удаага давтамж олших тусам чи хэнэггүй л үгээ шилж дээ шүү дээ. Тэгэхээр энэ олон удаагийн давтамж чи ичилт гэдэг зүйлийг яг нэг үйлдэл дээр алга болгодог байхгүй. Өөрөөр хэлбэл хүн дасан зогцчихдаг. Оо, ийм л хариу үйлдэл гаргадаг шүү дээ гэдэг. Аа, хулгайч гэж хитрхийг олон хэлснээс болоод сүүлдээ дүжирчихэж байна. Дүжирчихсэн мүү? Хулгайч гэдэг үг сонирмж болчих нь өөрт нь хүн нэр алдах шиг. Одоо хүн ингээд зовж шаналх ч юм уу ингээд бэлдгийн анзым ярих бол нэг чухал биш болчих юм байна. Домч нарын хувьд тэр нөгөө хүний яолох дунд дасцсан үзэгдэл бид нар бол хүн яолох яанагаа сандардаг штеп. Домч нар бол яолох нь өө тэгэж өгсөн үг гэдэг мангар сарайдаа суучих. Энд чинь нөгөө ичих булчирхаа алга болж байгаагаа үзэгдэл хэлээ баггүй. За давтамж юм байна. Тэр энэ давт нөгөө тухайн асуудалта хэр олон давтамжаар тулгарн төдий чинэл тэрэндээ дасан зогцох үзэгдэл нь явагдах байл шүү дээ. Тэр манай элбэгээ бол хулгайч байна уу юу байна гэж ямар нэгэн цочрох уу гарч иртэл дасчих шүү дээ. Дасчих юм бие. Шинээр цочролт нь ямар өндөр болчих вэ гэх юм. Юу л гэх юм. Хөө яса ямар гойдох болчих вэ юм уу? Тэргүүл нэрээ цочрох байх. Тэр нь ихтэйд ирэхээр сэтгэгч эмгэг болоод байна. Сэтгэгч эмгэг бол. Одоо би бол тийж бодоод байгаа. Бас нэг нэг сэтгэгч эмгэгтэй болчихсон юм санагдаад байна. Гэхдээ ийм байна. За ингээд ичих мэдрэмж алга болонгууд хүнд чинь нөгөө нэг ичхөрийн нэг тийм ичхээрээ бийд ингэж хадуудууж хин задрах үйл явдал гардаг та. Тэгнь. Тийм биз? Тэр нэг таатай мэдрэмжийг өгүүлж эхэлдэг. Аа. Ойлгож байна. Тэгэнгүүт албадан ичхөрөө олохын тулд өөрийгөө дормжлох үзэгдэл чинь гарч ирдэг шүү дээ. Нөгөө эмэгтэйчүүдийн дээр гинт бэлэг эрэхтэн харуулад нөгөө оройд байгаагаас нь таашаал авдаг. Тэр өөрөөсөө тэгж өгчээд юм. Альбаар нэг ичих мэдрэмж үүсгэх гэдэг. Хин задрал орж иж байгааг мэдрэх гэдэг юм байна шүү дээ. Гэтэл нөгөөдг нь олон удаа сөхөд байхад бас нөгөө мэдрэмж нь алга болоод нэг удаагийн датанд хит олширхоороо сэтгэлийн хөг алга болдог шиг ингээд өөрийнхөө нэг нандин мэдрэмжээ алга болгоод байх тусам тухайн хүнд зөвөртэй байдаг. Ингэснээр дахин шинэ мэдрэмжийн эрэлт хатна. Тэгээд ингээд мэдрэмжийн эрэлт хатсаар байгаа хурцын үсээгөө хар таних, масууруулах бодис морито тоглоомын зам. Хүнд хамгийн их мэдрэмж төрүүлдэг тэр зам үйл рүү орхоос харахгүй болчих. Хөдий чинь өөрөөсөө зан алин шингээ алга болгоно. Төдий чинь бас хүн зангаа дутдаг. Сайн зам муу зам байх нь хамаагүй. Тухайн зангаараа дутдаг. Энэ үзэгдэл бий болдог. Энэ нь нөгөө сэтгцэн юм үүсгэх асуудал юм шүү дээ. Тийм энэ сэтгцэн битээ болчихоо. Тэгэхээр тэр мэдрэмж хүндээ зайлшгүй байж хэвч юм ер нь. Ер нь их баг хэмжээгээр тухайн хүнд сайн муу бүхэл мэдрэмж байж яж төгөлтөр байдаг юм шүү дээ. Санаатайгаар дагуулдагч нь амжилтанд хүрэх гэдээ ямар нэг мэдрэмжэн устгачих байгаа шүү дээ. Эргүүлээд нөгөө мэдрэмжийн дутагдал нь хин задрах үйл явц нүгүүгээс болоод бас бие эрхтний юм гэдэг үүсэн.
Аа, ингэж бололоо. За, ингээд сайн явж яхад нь одоо бүгд л магтаал. Өстө мундаг шүү гэдээ ингээд тэр хүн тасна тийм ээ? Тасна. За, тэгээд дасцсан байхад нь дараа нь нөөх нь байхгүй болоод ирэхлээр яах вэ? Тавгуурхан. За, энэ сайн зүйл дээр байж болно. Нөгөөтөөгөр тийм үү? Сайн байна гэдэг нь худал шин чанартай. Өөрийг нь дайчлах хэв шинжтэй байх юм бол хүний итгэл гэдэг зүйл бас унж идэг. Тэр нь дэрэгдээ байгаа хүндээ итгэхгүй болоод ирэхээр олны дунд ганцаардах гэдэг юм гээд. Энэ бол удирдахчдын хамгийн их өгддөг өвчин шүү дээ. Тийм. Сэтгцэн олны дунд ганцаардах гэдэг. А яриач нэмэргүй юм яриад итгэхэд энэ намайг л ашиглах гэж гэж нөгөө дэрэгдээ байгаа бүх хүний хардах сэтгэлтэй болж өгддөг. Нөгөө мөнгөтэй хүмүүс ч гэсэн нэг тийм. Миний мөнгөнд л болж юм доо. Гэл. Тийм, сэтгэлтэй нэг чадвараа алддаг. Одоо нэг нөгөө вакуум жуулах гэж яриад байна. Хүрээлэн байх чинь дандаа нэг үгээр магцаар аваад вакуум орчин болох шүү дээ дараагийнхаа. Хөрсөн дээрээ бууж чадхаа болцсон. Тэгээ нөгөө хүнийг яг үнэнээр нь зөвгөр нь нөгөө сэтгэлийн хөгөөр нь хэмжиж чадхаа болох тусам л тухайн хүнд эмгэг илэрнэ гэсэн үг. Ухамжтай. За, жаал амсгүй. Одоо нөгөө юу байна шүү дээ. Амсгүй. За, нэг 10 минутын дараа эхэлнэ. Жаахан амсхийнэ. Зөв тав.